За сайн мэцхан өөрх юм дэс сонсогчдоо бидний дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр манай подкастаар цацагч дээр маш гоё зүйлийн талаар ярих хэрэгсэн. За ерөнхийдөө өөрийгөө олох тухай хэрхэн өөрийгөө таньж мэдэх вэ? Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй байх та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хин ч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр, хичээл зүтгэл, олон удаагийн давталт авьяасгүй чадваргүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чаднаа. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. За сайн мэцхан өөрхөн мөндөд сонсогч та бидний дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн болсон байна. Хүмүүс амар их асуудаг те ингээд нөө бие бинээсээ эн тэнд ингээл комент энэ төр харж хагаад өөрийгөө яаж олох вэ? Өөрийгөө юунд туртаг яаж мэдэх вэ? Энэ гэж хүмүүс ихтгсэн мэдэх те. Ялангуяа нөгөө 10 жилээ төгсөөд яг их сургуульд орох гэж байгаа яг тэр үед. Айгу тавигддаг юм шиг байна. Өсөр үеийнхний одоо насны үед. Ажиглаа дараад. Мэргэжлээ сонгох монх яг тэр үе дээр айгу их эргэлттэй. Бас энэ өсөр насны яг тэр нэг шилжилтийн насн дээр бас амар их тэгж бодогддог бах те. Тийм санаа. Тийм ер нь бол тийм ба. За, одоо хоёлаа сонсож байгаа хүмүүстээ илүү энэ яриаг ойр байлгах уднаас өөртөө амьдралынхаа өөр өөрийгөө олж байсан, өөр өөрийгөө хэрхэн хайдаг байсан талаараа жишээ болгоод яриул илүү сонирхолтой байх тий. Тэгэхээр цацагч эсэхлээ. Тэгээд цацагчийн хувьд маш ихтнээс өөрийгөө хайж эхэлсэн гэдэг би бол мэднэ. За тэгээд чи яаж мэдтээ? Би багтаа. Тий, бид цацагч өдрийн тэмдэглэлийн ноцор холгаагаар их өншдөг байла. Тэгээд тэр дунд тэгээд чамаас болоод би өдрийн тэмдэглэл хөлгөө байсан юм. Нэрэд тэгсэн үү те. Харин хүмүүс олж уншаад байгаа юм би мэдчихээд тэмдэглэлд бичгээ хийсэн байна. Цацагч бол айгүй их тэмдэглэл дээр хичдэг байсан. Янз янз дэвтэртэй. Тэгээд юу гээд л тэр дэвтрийг нь холгаалаад уншаад идэв гэсэн юм. Одоо бодсон чинь. За тэр дэвтэртэйэр бол үнэхээр яг нөгөө өөрийгөө хайж байгаа гэдэг юм бол одоо яг нэг өсвөр насныхны ч юм уу эсвэл яг залуу байх охтуудын хэрхэн яг яад ямар ямар асуултуудтай очирдаг тулгардаг талаар бол одоо тэрэн дээр бол байсан байхгүй юу? Миний санаж байгаагаар жишээлбэл ингээд би ер нь энэ дэлхийд яах гэж ирсэн юм бэ? Би ер нь яг ямар авьяастай чадвартай, би яг юу хийж чадах чадвартай хүн юм болоо гэдэг айгүй юм та өөрөөсөө асууж бичдэг байсан тий тэр үед. Тий. Тэгэхээр одоо би танаас төрүүлж энэ асуултыг тавья. Энэ нөгөө юунаас эхэллээ таахгүй юу? Би ер нь бага хахтаа юм байсан штэ. Чи тэр үед нөгөө бага байсан болохоор бас сайн мэдэхгүй байж магадгүй. Би ч өөрөхийдөө тийм аяг туранхай. Тэгээд туранхай биеийн тамирчилтэй их юм уу? Ер нь тийм өөртөө их ихтгэл муутай. Яг тийм нэг айлын донд хөвгт, айлын донд хөвгч ер нь жоо хайгдчихад байдаг шүү дээ. Айлын том бол ихний хөвгт тэгээд баг бол ирэхлээ явчихна. Яг нэг донд хоолоор ерөөхдөө хайгдсан гэх юм уу? Анхаарал халамж нь арай багассан ээж аав. За тэгээд нөх хөдөө эмээдэр их очдог. Тэгэхээр ерөөхдөө нэг тийм ер нь их өөртөө их ихтгэлгүй байсан. Яг тухайдаа баг ахта тэр нь ойролцоо миний санд жаар бол нэг
9 10 нас хүртэл өрүүлжсэн байхгүй. Тэгээд 5 дугаар ангид төсөөл яг биш 4 дугаар ангид төсөөл 5 дугаар ангид дунд ангид хурдаг шээ. Яг тэр жилээсээ эхлээд би нээр дандаа 3 гард байхгүй. Би 4 гарч үзээгөө 4 дугаар анги хүртэл. Тэгээ яагаад би ингэж би энэ тамирт ингэж муу юм бол яагаад намайг хүмүүс ингэж нэг гоочлж байгаа юм шиг харцдаг юм бол гэдэг нэг тийм мэдрэмж авцсан юм аа л та. Тэгээ л яг тэрээр ингэж өөрөөс аюух асуудаг. Тэгээ дээрэс нь би нөгөө эмээтэйгээ ойрхон өссөн учраас аюу тийм гэрийн ажил сайн байгаасан. Тэгээл ингэж энэ тентхэн янз бүрийн ажил хийгээл гэр оноо цэвлэлээл ойч шидэл ингэ багаас аюух юм ойдог. А тийм үгтэйсэн. Тэгвэл нөгөө манай хч чинь өнөрөө манай хч чинь болохоор намайг аста нөгөө ажиллаа хийгээл явж идэг өөр юм санахдгүй нэ тэр яг л нөгөөд чинь аа хүүхдээсээ болохоо бас ингээл янз бүрээр хэлсэн штэ. Тэнгүүт нөгөөд нь яг зүрх рүү орчдөг. Зүгээр тоглоо наадаг юм шиг хэлж байгаа юм шиг мөртлөө зүрх рүү орчдөг. Тэр яг нөгөө хүүхэд байх үед ерөөхдөө том хүмүүсийн хэлсэн бүхэл төрлийн өгүнд ингээд сайн уу ялгаагүй итгэцтэй юм шиг байна. Тэгээ яг тэр чигтээ ингээд нөгөө нэг тийм жоохон дутуурч юм шиг дөлмөгч юм шиг тийм мэдрэмж хатсан байж байгаа. Тэгтээ сүүл нь яг одоо би ингээд бодоод тахад ер нь л айлын дунд хөөгдөд гэлтгүү. А ер нь тэгэл жоохон ээж аав нь ажил ихтэй нэг тийм анхаарал халамж тавихгүй байгаа тохиолдолд эсвэл гэр бүлийн харилцааны асуудалтай ажиж үт юм уу? Ямар нэгэн байдлаар хүүхэд насанд олцсон тэр одоо сөрөг мэдрэмж юу нэг насан турш дагалттай мэн гэдэг одоо яг ер нь би одоо ингээд 34 5 насны босго хөрсчээд мэдчихээ. Тэгээ одоо би яг ингээд бодоход хүүхдүүдэд яг тийм мэдрэмж өгөхгүй юмсан гэж авах хичээдэг. За тэгээд яг тэр 10 жил тийм өөртөө ихтэй муутай байж байгаа. Тэгээ би өөртөө ингээд асуулт тавьж эхэлсэн л дээ. Тэгээл ер нь яг тэр үеэс хэлж өдрөн дээр бичиж эхэлсэн. Ер нь 9-10 настаас эхлээд за яагаад би ер нь яах гэж юм дэлхийд ирсэн юм бол би ер нь хүнд хэрэгтэй юм уу үгүй юм уу хэрэгтэй юм бол яг юугаар хэрэгтэй би яагаад бустай адилхан ингээд би тамир дээрээ дөрөв гэсэн дүн авчдаггүй байна гэмшлэнгээр ингээд асуулт тавьж байгаа. Уу ер нь энийг өөрчлөх боломж байгаа гэж үзэж байна. Яагаад гэвэл за жишээлбэл би одоо ингээд би тамиртаа сайн биш байгаа бол би тамирын дугуулгууд нь явъя л да. За тэр гүдэг гүлтийн хөнгөний дугуулганд нь явъя. Гар бүгийн дугуулганд нь явъя. Сагсан бүгийн дугуулганд нь явъя гэд өөртөө зориглох тавь. Тэгээд тухайн үед ерөөсөө би баг хөдөлгөөн айлхуунд баг 10 хэдэн дугуулганд зэрэг явсан. Сургуулийнхаа бүх дугуулганд бүртгүүлсэн. Арай бэкэнд явж илаа. Уран гимнастик тэгээд дууны дугуулган, бүжгийн дугуулган, волейбол, сагс, хөнгөн, за юу л юмс бүх юм л тэгээд уран юу лээ бас дүжин үжиг одоо уран илтгэх юм яаж тэгээд хятад хэлний гөрөг мөрөг хэлсэн. Өөрөө ерөөсөө маш завгүй айлга бүх талаараа зэрэг хөгжүүлсэн юм байна. Өөрөөр хэлбэл яг ингээд надад ингээд гоц гойд ингээд гаргаад ирчих авяас гэдээ ах юм байхгүй. Хүнээс ялгараад ах чанар байхгүй. Тийм учраас би ингээд өөрөө айгу тийм тото юм шиг мэдрэмж авдаг гэсэн байхгүй. Аа тэгээ эсрэгээрээ нэг хэсэг за нэг ингээл яг хэрчмтэй нэг 3-4 жил хичээсэн. Тэгсэн чинь нөгөө өөргөө айгүй турхайгээ голоод идэх юм чинь бүүста болчихсон шүрний суугаад манай ангийн байднаас чинь бүр хөөхт энэ цацагийн хөлийн болчиг ин хараач маас гэж бүр тэгдэг болтол миний болчин шүрнэс чинь хөөгчөө. Тэгээ яг нэг 2 жил харас бол спортоор бол айгүй хэрчмтэй хичээсэн. Тэгэл ерөөсөө өглөө ингээл 8 хичээл орно. Орой 7-8 гэл гэртээр нь өөрөөр хэлбэл би өглөө хичээлд явж өдөр нэг 12 гэл тарж байгаа шүү дээ. Орой 7-8 батал тасардгүй ингээд дуулан сэгсэнд явчихдаг. Дундуур нь гэртээ хальт нэг орж цаа очоод буцаа сургууль руу явдаг. Тэгэл орой ночоо гэрийнхээ ажлыг зохицуулаад ингээд ерөөсөө багаас аянг хачаалтаагаар. Тэгэл ингэж явж явах явцдаа л ерөөхдөө өөргөө олж эхэлсэн байхгүй юу? Би хин бэ ер нь өөрийгөө олохын тулд хүн яаж хичээх хэвээр яг юу хийх хэвээр ерөөхдөө аюу тийм тодорхой болж эхэлсэн зэрэгс эхлээд. Яг тийм байна. Надад бас яг нэг хүүхэд хэлчихсэн байхгүй юу? Имэн болохоор ингэ бүх юмаа зарцуулдаг учраас зориулдаг тэр хүүхдэд. Тэгээ маш олон дугуулн тэр хүүхдээ багаас нь явуулаад оюу ухааны академи тийм юм ингээл бүгдэнд нь явж үзсний дараа яг аливаар нь би цаашдаа явбал зүгээр вэ гэдгээ ингээ мэдээд тэгээд одоо ингээ 17-8 настай тэр банд Америкт очсон ямар их сургуульд орохоо шийдчихсэн. Одоо ингээ бүх ингээ айгүй тийм төлөвшсөн яраа мараа айгүй мундаг хөхтэйсэхгүй.
Тэгээд асуусан чинь ингээд айгүй бүр багаас нь ингээд ерөөсөө имэн хөсөн дугуйлангуудаар нь яваад ингээд олон юмд явж үзээд өөрийгөө айланд чадвартай чадваргүй айгүй эрт олч мэдсэн тухайнаад ярьжсэн байхгүй. Нэг охин бас яг тэгж ярьсан. Тэр охин болохоор бас одоо 23 та охин одоо бас Солонгос амис охин удахгүй тэр охины бичлэг нь гарна. Тэгээд тэр охин бас хэлэхдээ бас яг адилхан. Маш олон юмд өөрийгөө туршиж үзсэн. Тэгээд олон орнд руу ийш тийш явж сурж үзсэн. Тэгээ ингээд олон юмд өөргөө тушаад эцэст нь би ер нь ямар учиртай хүн юм бэ? Би юунд туртай энэ дээрээс нь би хизээ хүнтэй суухад бэлэн, би өөрөө хизээ хөгжиж дуусгаад бэлэн энэ гэд амар мундаг яриад захгүй тэр охин. Тэгээ би бас татраа ингээд яг тэр охины шалтгааныг сонсон чинь маш олон зүйлээ өөргөө бас туршсан ингээд ярьжсэн байхгүй. Тэгэхээр нээрээ бас энэ өөрийгөө олон юмд тушна гэдэг чинь амар чухал юм биш үү? Бас тийм нэг талаар ер нь бол нэг талаараа шүү дээ. Би гэвэл зарим хүмүүс бол бас өөрөөр бодчих юм байна. Би жишээлбэл ингээ өөрийгөө бодглохоор би бас яг тантай адилхан ингээл багтаа бас яг адилхан тэр мэдрэмжийг ус авдаг л байсан байна. Гэхдээ бас таныг бодвол арай гайг бах. Нөгөө багны юм болохоор жоох эргэл сэмхлэл явдаг байсан бах. Тэгтээ л бас нэг л тийм бусдаас нэг яагаад хүн ер нь бусдаас ялгархыг хүсдэм бол өстой сайн нь. Жохон бахын л ингээл нэг л бусдаас ингээд ерөөсөө ялгарч чадахгүй ингээд буст сайн байгаад идэг. Би баг бусдаасаа муу шахав ингээ байгаад идэг. Математикийн хичээл, янз бүр хичээлүүд дээр ер нь жоохон таарахан байгаал. Тэгэл би ингээл яагаад ийм юм болоо модоо гэж бас амар их тэгж боддог байсан хайхгүй юу. Аа. Тэгээд яагаад эднэр ингээд ийм сайн магадгүй эднэр ингээд нөгөө нэг ээж аав нь илүү сайн амьдралтай болохоор энэ хүүхдүүдээ ингээд нөгөө сургалтанд суулгаад ингээд яагаад байгаа учраас эднэр ингээд сайн байгаад байна. Баг тэгж үгэж бодлоо. Аа. Тэгж боддог байсан хайхгүй юу. Тэгээ ингээд явсараад би тийм амар олон янз ямар хичээл чадаагүй явсараад 10 жилээ төгссөн байхгүй. Аа. Тэгээд би 10 жилээ төгсөхдөө би одоо яг таны наа ярьж байгаа 10 жилээ төгсөхдөө би тийм байгаа тэгж тэмцээд надад юус тийм байгаагүй. Ястаа тэр процесс нь айгүй хожуу явсан байгаа байхгүй юу. Тэгээд 10 төгсөхдөө би ямар мэрэгчлээ ямар хүн болохыг юугаач сонгоо юугаач ойлгоагүй. Ямар ч гэсэн нэг төгсчин болвол гоё юм байна гэдгийг нөө олон нийтийн ингээд бусад найзуудын ч юм эргэн тойрны хүмүүсийн нөлөөллөөр энэ л гоё юм байна гэдгээр сонирхож сонгож байгаа байхгүй. Тэрнээс л яг өөрөө бүр амар өхөжтэй сонгосон юм бол байхгүй. Тэгээд тэгж сонгосон юм чинь хүн араас нь өхөн хатан цулгааж явж чадахгүй шүү дээ. Гэх мэт л ингээ өөрийгөө олоогүй би лав ингээд бодохоор бараг 23 4 нас хүртлээ өөрийнхөө яг юунд дуртай яг энэ дэлхий дээр нэр үнэхээр яг яах гээд ирсэн те. Би яг юу хийх илүү чадвартай, бусдаас илүү чатаад байгаа маань аль нь би тэрийгээс үнэхээр учрын алга амар удаан явсан байхгүй. Аа. Тэгээд энэ дээр би бас нэг юм хэлчих үү. Энэ дээр араа бас ингэж бодоод байгаа. Одоо ингээд хүүхдүүд чинь 10 жилд ууг нь бол болог бол 10 жилд лайл хэдийн өргө олцсон яг их сургуульд яг цаашдаа өөрийнхөө яг амьдралдаа одоо хоол олж идэх. Одоо мөнгө ол юм эсвэл яг өөрийгөө цааш нь өндөрн залах чиглэлээ тодорхойлсон. Тэгээд тэр чиглэл дээрээ сонголт авах нь зүгээр аа тодорхой. А гэтэл яг магадгүй Монголд илүү төлөхгүй байж магадгүй 10 жилийн хүртэл даа ялангуяа ер нь их бүрхэг байгаа. Яг би цаашдаа яах гэж байгаа лээ. Яг юу асуух гэж байгаа лээ. Тодорхойгүй. А ээж нэг тийм сураараа гэсэн ээж нэг аа нэг тиймд оруулах гэсэн аа ээж эмээ өв ах хичээм бодол яригддаг. Харин тий. Тэгээд тэгээ нөгөө аа ээжүүд нь болохоор магадгүй одоо бас ээж амар сонсож магадгүй тий нөгөө хүүхдээ их сургуульд орох төгсөн ч юм уу төгсөх анги болж байгаа. Ээж амар болохоор яг өнөөдрөө харагддаг байхгүй юу? Ойр нэг жилээр одоо ингээд 4 жил сураад төгслөө. Тэр хүн ажил дээр гараад тодорхой хэмжээний төвшлөг хөндлөллөө. Амардгүй. Тэр 7-8 жилийн дараа яг тухайн сурсан мэдлэгийн үнц юм гарч ирэх магадaltaа шүү дээ. А тэгэхэд 7-8 жилийн дараа яг одоо байгаа мэдрэгжил, эрэлттэй байгаа мэдрэгжил 7-8 жилийн дараа 10 жилийн дараа шал өөр мэдрэгжил эрэлттэй болсон байх шүү дээ. Тэгэхээр нөө ээж аамагч яг одоо ч хэлэл яг Монгол одоо уул уурхай инженер, барилгын инженер тий. Одоо дуучин одоо гэдэг ч юм уу тийм ингээл модонд орж байгаа мэрэгчлүүд хэдэн жилийн өмнө бол санхүү хуулийн мэрэгчлэн модонд орчихсон. Одоо нөгөө хууль санхүү бол нэгт жоон жоохон хаашаа тавьдаг. Барилгын инженер, уул уурхайн инженер модонд орчод учраас тийм. Тэр шиг 10 жилийн дараа ари шал нийгмийн хөгжлөд дагаад дэлхийн чиг хандлагыг дагаад одоо магадгүй ирээдүйн 10 жил жоохон сошиал медиа, дижитал тийм технологи цөөрсөн тийм мэрэгжил илүү хэрэгцээтэй
болохоор байхад одоо яг тэрний эсрэгээр нь өөрийнхөө хүссэн юм аа ингээ хүүхдээ явуулах гэдэг эцэгчүүд бас зөндөө таалдаад байгаа хгүй ингээ ажиллаа л асуувал явж байгаа. Тэгэхээр бас 10 жилийн хүүхдүүд их сургуульд орох чагаа хүүхдүүд эсвэл их сургуульд орчоод төөрөөд яг нэг уртай мэрчлээ сурч чадаагүй байгаа хүүхдүүд их зоригтой явах хэрэгтэй юм шиг өөрөө юмсаа илэрхийлдэг байх хэрэгтэй. Эцэг ихтэй тийм тий. Тийм өөрийнхөө юу хүсдгийг тий. Би одоо нөгөө жишээ явах юм бол миний жишээ чи. А за тий. За. Би ч нөгөө чи өөр мэдээж би ч 10 жилээ төгсөөд тэгэл явж ирсэн нөгөө 10 жил дахтай хятад хэл сурч ирсэн учраас шууд урагшаа хятад руу сургуулсан нөгөө гээл аваа явцсан. Очингуудаа яг оцсон чинь бэлэн оюутан авч байгаа сургууль нь дээрээс нь мөнийхөө боломжийг тааруулаад оршин сургууль нь имлгийн сургууль байсан. Тгээс сурцсан. А яг өөрөө нөгөө дотроос яг үнэхээр дуртай байсан нь яг бүр тийм бүрэн дүрэн дуртай байгаагүй. А ээж тухайн нөгөө аа маань өнгөрцөн. За тэгээд нөгөө ээж маань өөр хам чадах чинээгээр л ингээ мөнгөө бүрдүүлээд аваа явж байгаа. Тэгэхээр нөгөө тухайн мөнгөнд тааруулаад сурах ёстой учраас ээж минь ингээд сурж байгаа юм чинь дуугаа сурсан дээрээгээл. Тэгээд сурж байгаа хэвчээ маш сайн сурсан. А яг төгсөөс ирээд яг нөгөө ажиллаараа эмч хамэрлэр ажиллах гэсэн чинь нэг л биш яа. Ерөөсөө яг миний яг хүсээд байгаа яг тэр юм нэг л биш яа гэм чи. Тэгээс би бүхэлдээ 7 жил сурсан мэрэгчлээ. Яг нэг хоёр дахь хүүхдээ гэртээ хоёр дахь хүүхдээ гаргачаад гэртээ ингээ хүүхдээ харж байгаа хугацаанда маш өөртөө бүр ингээ бүтэн жилийн туршид өөртөө ярилцаж ирэл хайг бол хийсний үр дүн. За би одоо л энийг хайж зогсоохгүй юм бол би насан туршдаа энийг хийгээд өөртөө харамсах юм байна. Би нэг л амьдрын тэмдэгчээс шууд зэрэгтэй хайгээл. Тэгэл за би ерөөсөө энэ мэрэгчлээ хөгжүүлж ажиллаж чадахгүй байна. Ингээ компани байгуулаад хүн өдөртөн зохион байгуулаад тийм жоохон менежмент тийм ажил хийхдээ юм байна. Би яг тэрүүгээр явмаарай гэсэн чинь манай ээж болоод гэж байгаа байхгүй. Хүүхдэ 7 жил сурсан өчнөө мөнгө зарцуулсан гэстэй ийм амархан ийм сайхан мэрэгжил. Эмч бол ямар ч хүний чихэнд бол сайхан сонсох. Гэхдээ тухайн хүний онцлогийг одоо яг тухайн хүсэлтэд зориулах нийцсэн мэрэгжлүү гэдээ асуухаар яг миний хувьд бол үгүй байсан. Тэрнээс надад бол хангалттай тухайд бол би аюу сайн сурсан, хангалттай ном материал бүх юм байна. Цаашаа сурах хичээл боломж надад зөндөө байсан. Гэхдээ шууд зогсоосон байхгүй тухайд. Тэгээ одоо яг нэг өөрөө хүссэн юм хийгээд эхэлж байгаа юм чинь бүр аюу илүү кайфтай, өглөө бирс ажилтаа ихтэй ерөөсөө ядардгүй. Улмал илүү шөнийн 2-3 өглөө баг 5 цаг хүртэл хийсэн ч ажилласаа уйдахгүй. Тийм дуртай өөр юм ажиж болохоор. Яг энэ үгийг би яасан. Одоо нэг ноён айзыг гэдэг чинь штэ. Та айзыг гэдэг. Айзыг надад та ярьж байхдаа ингэж ярьжсэн байхгүй. Одоо энэ залуучуудад жоохон гээвэрх цаг хэрэгтэй гэдэгсэн байхгүй. Би тэгтээ эхлээд энэ үгийг энэ үгийг би эхлээд сонсцоод ингээд зөв маазраад энийгээд ингээд яснаа дараа нь ингээд ботсон чинь амар үнэн үг юм шиг надад санагдсан. Яа тэгэхээр завгүй олон юм дөөргөө туршлаа. За окей. 10 жилдээ ингээл тууфт ингээл хичээлээр 10 жил хичээлээр нүдүүлж байгаа шүү дээ тий. Даалгавраа гээл манай Монголын системч аамар ингээл шахуу явдаг шүү дээ. Тэнгүүтлээ 10 жилээ дөнгөж төгсөнгүүд яг үндэ гээвэрх цаг хэрэгтэй аахгүй юу. Тэгжээж тэр хүн одоо гээвэрнэ гэдэг нь зүгээр ингээл бараг яг энэ үгнийхээ утгаараа бүр хийх юмгүй болоод би юу хийх вэ гэдгээ ингээ ангаагаад бодоод хэсэг хугацаанд өөрөө өөртөө дүгнэлт хийгээд өөрийнхөө мөрөөдлийг бодоод би юу нэг яг ямар мэрэгжлэр цаашдаа сурах вэ энэ хэсэг нэг тийм бодох юм хугацааг зайлшгүй олгох хэрэгтэй юм байна гэж би яг тэр хүний яриас сонсчихсан байхгүй тэг өөрөө хэлчихсэн би ингээ заримдаа ингээ өөр юу ч хийхгүй ингээд бүр юу ч хийхгүй суужгаад тэгэхээр нэг хэсэг ингээ тарих толгойн амраад ингээ тайван суугаа тэгээд шаал өөр ингээ хамаг юмнасаа холдоод хөндөрөөд ингээ байж байгаа нь маш гоё ажлын санаа гинт орж ирдэг надад. Эсвэл ингээ маш гоё юм өөр миний өксөл мөрөөдлийн ингээ мод ингээ дотроос гарч ирдэг өөрөө өөрийгөө ингээ сонсдог ярьж байгаа байхгүй. Тэгээд би бас ингээ нэг ном уншижсэн тэр номнэр бас тгсээсэн. Амьдрал ингээл амар ингээл завгүй үргэлж ингээл да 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 гэнгээ ингээл явж идэх учраас хүн ингээл амар өөрийн мэдлгүйгээр бүр ингээм амьдралаас бүр ингээ бараг стресстэйд бүр ингээ нэг темпэнд ороод амьдэрч идэм байнал л та. Тэгэхээр заримдаа ингээ бүх химиг зүгээр бүх химиг унтраагаад тэгээд үстэй остой нууцмцаачсаа хамаагүй унтраа яг өөрө ганцаархнаа нэг хэсэг хуцаанд ингээ байгаад ингээ бүх химиг эргцүүлж одоо өөрөө өөртөө ярилцаад тийм хугацаа гаргахаар хүн өөрийгөө ингээ маш их таньж мэдээд шинээр
өөрийгөө яаж хөвчснөө хардаг гин өөрийгөө цаашид юм байгаар хиймээр байгаагаа шинээр ингээд боддог энэ төргээд тэр ном дэр байсан. Тэгээ яг үнэхээр би бас заримдаа одоо энэний бүр миний амьдрал дээр хэрэгжээд байгаа нь би ингээд заримдаа яг амарсан өдрөө төвшөө мөшөө байхгүй яг хинийхч байхгүйгээр ингээд зөвхөн яг гав ганцаараа байгаал тэгээл кофе уугаал ч юм уу номоо уншаал ингээд ганцаараа юм хүм бодоол төсөөлж мсөөлөл ингээд өнгөт надаас амар их юм ингээд шин санаа шин юмнууд гарч ирдэг байхгүй юу би ингээд амар апдейтлэгдэад байдаг байхгүй тэг тэрийг одоо бүр мэддэг болоод тэгэхээр зайшгүй 10-10 жил ингээд сурж байгаа хүмүүс ямар сургуулийн завсраа аваад лангагаал даалгавар ихгүй суугаад байна гэдэг чи бас хэцүү шүү дээ. Тэгэхээр 10 жил сурж байхдаа завсартай гүссэн сургалт юунда тавтлаган мавтлаганда хүссэн л одоо тэр хичээлүүдтэй суугаад тэгээд 10-аа төгсөхт нь хэрвээ тэр хүмүүс өөрөө эртхэн олцсон бол шууд төгсөөл мэрэглээ сонгоол сураг хэрвээ олж чатаагүй тийм байхад ээж аав нь бол заавал туулгаал чи заавал одоо бусдаас асрахгүй сурах хэрэгтэй. Яг одоо нэг сургууль сонгоод орч юм уу те. Эсвэл чи яг одоо ингээд сурмур гэдэг ингэж түлхэж л ерөөсөө болохгүй юм шиг л надад санагдсан. Тийм, ер нь бол тийм. Энэ шведийн систем нь яг энтэй адилхан байдаг mm-hmm. байхгүй. Тэгээ надад энэ швед систем амар таалагддаг. Систем нь. Аха. 10 жилийн хүүхд төгсөнгөтлээ. Сурч болно өөрийнх нь сонголт. Аа, сурахгүй гэж болно өөрийнх нь сонголт. Сурахгүй хам бол гадуур цагийн ажил маш их олдно тэднэрт. Тэгээ цагаан ажиллаа хийгээд өөрөө ажиллая хийгээд ажлын амьдралаараа өөрөө өөрийгөө бие даа амьдарч болдог. Тэгээ эцэг гэх нь тэр хөөхдөө насан туршиж байгаа учраас одоо ингээд чи бойл чи заавал сурмур гэж хизээч хэлж чадахгүй. Тэгээ яг хөөхдөө хүслийг нь л яагаад гэвэл тэр чинь бүхэлд нь нэг хой хүн өөрөө өөрийнхөө амьдралыг толгойд авах гад ингээд насанд минь хурцээ тахтана. Ээж аав нь хажуу насны нөлөөлөл ингээд амар оролцоод ахна бол хайрцангуй гайгүй. Хөөхдөө хүслийг хөндөлдөг. Тэгээд дийлийнх нь 10 жилээ төгсөө шууд сурдаггүй. Ер нь дийлх нь бүгд сурдаггүй. Дор хаяж 1-2 жил ажил хийдэг. Тэгээд тэд нар ажил хийхдээ бас тэндэр хүснээрээ шоудчих шиг байна хэвээр. Одоо энэ шоуны өдр болонгууд тэд нарын тэр архитарс нүртүүлэл, ПМ нүртүүлэл явна. Тэгтээ тэгж амар амар уухгүй шүү дээ тэд нар чинь. Тэгээд эдгээр 2 жил байхдаа ястаа ингээд шоудчих үзээд өөрөө ажил хийж үзээд олсон мөнгөөр өөрөөгөө хувцлаад л өөрөө өөрийнхөө түрээсийг төлөөл яг өөрийнхөө энэ амьдралаар ингээд явж үзээд тэгээд хүн чинь тэгж удаан амьдарч чадахгүй шүү дээ. Тэгээд 1 жил 2 жил эднэрт олдож байгаа ажлууд нь дийлийнх нь дандаа ийм нөгөө нэг яг үндэ болвол нэг цагийн цайны газар зөөгч ч юм уу те эсвэл касмас нэг тиймэрхүү ажлууд олдсон шүү дээ. Тэрнээс л одоо оффист ингээд ямар тийм дарганы ажил мэл гэж олдохгүй шүү дээ. Тэгэхээр энэ хүүхдүүд яг тиймэрхүү замаар явсан явсаргаад мөнгө олоод ингээд амьдарч ингээд сүйд рүү гаа. Би ингэж энэ амьдралаар удаан ингэж насараа амьдарч бол болохгүй юм байна би чадахгүй юм байна. Тэгэхээр би зайшгүй ингэж нэг мэрэгчлэл сурах хэрэгтэй, мэрэгчлэгийг эзэмших хэрэгтэй байна гэдгийг ойлгохтой юм шиг байна. Тэр явцтай. Тэгж сонгосон мэрэгжилтэд эдгээр амар үнэнч явдаг. Тэр мэрэгчлэр нь насаараа ажилдаг. Аа. Тэгэд манайхаа шиг одоо нэг мэрэгчлэл ингэж хийжсэн аа эсвэл нэг ажиллаар 10 жил 20 жил ахитгчгүй яадагчгүй гэл манай сэтгэлгээгээр бол нэг юмрхүү байдаг штеп. Гэтэл яг үндэ ингэж энэ шведд байгаа хүмүүс ингэж швед хүмүүс сэтгэлгээг нь анзаархлаар өөрийнхөө одоо тэр ажлынхаа мессенд айгүй сэтгэл хангалуун. Одоо заавал ингээл мессд ахиулах хэрэгтэй ч юм уу те би заавал дараг бол нэм олон жил энэ ажлаа л хийчлээ. Энийг ахиулаа тэр болмоор байна ч гэдэм үү. Нэг тийм амар тийм хүсэл байдгүй. Яг тэр мессэндээ ингээл 20 жил ажилласан. Би энэ ажлыг 30 жил хийсэн гэл нэг ажлыг бүр айгүй сонио. Тэгээд яана ажилласаа үйдтгэн бахта гэж ботмоор. Тэгэхээр магадгүй тэр нэг шийдвэрийн аягүй сайн бодож байгаад яг ингэ шийдээ тэрнийхээ төлөө зөриод тэгээд тэгж эзэмсэн үн цэнтэй олцсон мэрэгшлээ насаараа ингээд бас тэрний хуу шимээ хүртэ чадаад байноу даа л гэж би хараад байгаа. Миний зүгээр яг хой хүний зүгээс харахад ааха тийм ээ. Тийм ээ. Сонирхолтой юм биш үү гэж шийдэж явах чинь тий. Ер нь вог нь болдог бол тэгмээр л тэгээ төрөний нөгөө нэг дэлгүүрийн сая одоо ингээд өөрийгөө таних тухай ярьж байгаа шүү дээ. Би одоо ингээд өөрийнхөө амьдралын туршлагаас харахад яг ингээд тэмцээд өөрийгөө олж болж байна. А гэтэл нөгөө чиний төрөний яриад байгаа одоо стресс тий амьдралын нөхцлөө шалтгаалаад ч гэдэм үү тий. Үнтэй суух, хүүхэд гаргах. За тэгээл одоо юу гэдэг иргэн тойрны босод асуудлуудаа шийдгээл ингээл муухурлал явж байгаа энэ үедээ хүн өөрөө мартчихдээ юм билээ. Одоо нөгөө зорилгоо нөгөө өөрөө олсон юм аа. Ер нь л ингээл байс хийгээл нэг өөртөө яарч өөрөө ухаж нөгөө гол юм аа ингээд өмнөө гаргаж ирж тавихгүй бол
За манайхан ч бол угаасаа нөрчргөө амар таац нэр өглөөс ирэхэд л за чиний зорилго тэр шиг юм дээр бичээ тавьчихдаг шээ. Аха. Тэг угаасаа хүний сэтгэлд байгаа таринд байгаа юм чинь ингээд нэг хэсэг харчилцчихтэй юм лээ. Аха. Тэгэл тийм учраас ер нь бол өөрийгөө харай гэдэг чинь өөрийгөө олно гэдэг чинь хасан туршийн нэг процесс юм шиг надад санагдаад байгаа. Тийм бах тий. Одоо ингээд өөрийгөө тань гэдэг чинь яг зөвхөн ингээд бүхэлдээ амьдралын зорилгыг ярахаас гадна одоо жижиг жижиг тэр зорилго төрхийн тулд ингээд жижиг ингээд тийм детал процесс явагдаж штэ. Тэр процесс чинь өөрөө яг хамгийн чухал хэсэг наахгүй юу? Ер нь бол тэр нэг жижиг алхам хийхгүй бол тэр зорилго төрөхгүй штэ. Тэгэхээр ингээд нэг алхам, хоёр алхам, гурван алхам ингээд хийж явах явц одоо ингээд нийт одоо хэдэн алхам алхахтыг тэр дундх нэг алхам нь л өөр аягүй чухал ахгүй жижигхэн детал нь. Тэгэхээр энэ нэг би одоо ингээд зүүн тишээ нэг алхах байна уу, хойш нэг алхах байна уу, эсвэл урагшаа нэг алхах байна уу гэдэг чинь өөрөө яг өөрөө нөгөө бас таних процесс бол явж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг тухайн ингээд мөчтөөл за ингээд хүүхэд гарлаа. За ингээд хүүхдийн хувьд би яг хүүхдтэй яг ямар ээж нь байх хэрэгтэй вэ гэл ингээд өөргөө хараад эхэлнэ. За би ингээд одоо шилэл өөр дөрөж шавж байгаа шүү. Би одоо ингээд хүнтэй суллаа. За би одоо яавал өөрийнхөө тэр хүсэж мөрөөдсөн сайхан амьдралыг бүтээх үү? За ингээд баахаа өөргөө хайсан ирэл хайгуул. За ингээд нөхөртөөгөө муудалцлаа. Би яагаад нөхөртөөгөө муудалцаад байна? Би яагаад нөхөр минь намайг яагаад хайрлахгүй? Би ингээд нөхөртөө ингээд муухайгаар хилүүлээд байна. Яг юу нь болохгүй ингээд ингээд өөргөө хайгаад эхлэн гихмэгшлэнгээр ингээд бүхэл юм. Яг нөгөө анхны ботсон юмдаа ингээд хөрхийн тул бүх юм дэтал өөргөө хайгаад байгаа байхгүй. Би бол тэгж бодоод байгаа сүүлүүд. Ер нь сүүлүүд юу их гээрээд байгаа шүү. Тэгээд угаасаа юм. Нас явхаар юм гээрээд байгаа шүү. Тэгээд нөгөө амьдралын явцад угаасаа ингээд жил сар өдрөөр минутаар хүртэл бараг хүн ингээд юм уу ойлгоод аа эн чинь тийм байна гэл нэг юм шин шинийг өдр болгон мэдчихэж байгаа шүү дээ. Тэрнийхээ хэмжээгээр өмнө нь нөгөө өөрөө аа би нэг юм дуртай би яг тэгэх хэвээр юм байна би тийм юм ямиг их хүсдэг юм байна гэдэр гэдгээ олцсон байж гад магадгүй сарын дараа жилийн дараа гэхдээ л тэр бодол дээр нуу улам ингээл нөгөө нэг хөгжингүү өөр юмнууд бодогдож орж ирэл ч юм уу нөгөө мөрөөдчихсэн зоржилсэн одоо өөрийгөө хайчихсан тэр бүх процесс чинь ингээл улам л боловсраад л одоо нөгөө хөгжөөд л гэсэн үг өөрөө би өөрөө хөгжихийн хэрэгэр миний нүхсэж мөрөөдөж байгаа зориг маань хүртэл таагаад хөгжөөд ингээд цэцгэлээд ч гэдэм юм одоо тэрнээс л нөгөө анх л 20 жилийн өмн ч юм уу одоо 5 жилийн өмн мөрөөдөж өөрийгөө хайж авсан би өөртөө тим имийг зорж байгаа би ерөөсөө тим имийг хийнэ гэдрэгэл ботчаал тэрийгэ 5 жил ингээд бодож явна гэж байхгүй шүү дээ тий жил болгон сар болгон тэр бод тэр мөрөөдөл зориг нь баг баг ч гэсэн өөрчлөлт ороод л та мөрөөдлөө бараг засаад байгаа юм шүү тий А ингүүл яг болох юм байна. Ингүүл яг би өөртөө тэгвэл ингэж болох юм байна энэ төргээл. Нөгөө мөрөөдлөө хитэн талаас нь янзлаад л ингэж мөрөөдөлтөө хүрэх гээд л явдсан юм шиг санагдаж байна. Тэг ингээ одоо би ингэж хэл өөр төр ингэж жишээ болгоод ингэ ботхоор. За би жишээлэл яг ингэ зөвхөн хувцсны тал дээр яриа л та. Ингээд хувцлтын тал дээр. Аа зэрэг надаа яг ямар хувц цөх юм бол би яг юу өмсвөл эхэндээ би бол а ерөөхдөө жоохон тийм хүмүүсийн донд модонд орж байгаа хувц илүү сонирхдаг байсан баг бах та. За тэгэл одоо жишээл октод өвхмс нь дүүс өмнөөр санагдаал трапез өмнө дүүссэн бол трапез өмнө дүүсмөр нэгсэн нөгөө телеформ гэл готл модонд орсон шүү дээ тэнгууд нөтгий авч өмсмөр санагдчихсэн. А тэгээ ойтон болсон чинь а гоё харагдах хүссэн. Аха. Гоё л харагдж юу ч хамаагүй ингээл аль нь намайг илүү гоё харагдах хөө гэж бодчихсан. А яг одоо болохоор би юу намайг илүү илэрхийлэх вэ гэж боддог бол хувцсан дээр. Өнгөний хувьд, загварын хувьд, аа тэгээ хорно цохилдсон ингээд байдлын хувьд яг алийн сонголт намайг илүү яг миний өөрийн дотоод хүний хүмүүст илүү илэрхийлэх вэ? Тэгээс хүн болгоны дуурайгаал эмгтэн өнгөхөрөө заавал ингээд өдөр болгонд хүртэл өмсөөл, хүмсэл, палаж өмсөөл тээ ингээд юм уу? Асуул яг өөрийн дотоод хүн яг юу хүсэж байна? Юуны төлөө зорж амьдарч байна? Тэрийгэ чиглүүлсэн, тэрийгэ хүнд илэрхийлсэн хувц үнсээ. Гэтгээ сая одоо сайханаас ойлгож байгаа байхгүй юу? Тэгээ ерөнхийдөө дүгүүлт хийгээд аа би ер нь бол би өөрөө ер нь бол минималист одоо ер нь бол тийм хэрэгтэй эргүү нэг тийм олон хувцас дараач чухал биш юм байна. Яг тоошны хитгэн гэхдээ өнгөний сонголтын үед ч гэсэн олон төрлийн өнгө ш зөвхөн хитэн өнгийг ингээд цэвэрхэн нэг олон долоон чимэглэл гоёлгүй ийм хувцаар өөрийгөө илэрхийлэх илүү дуртай юм байна.
одоо ийм үзүүлсэн ч гэсэндээ ингээл унжсан, саньсан олон төрлийн. Гэтэе хамгийн гол нь яг энийг олтол аюу олон зэрэг өөрөө туршиж үзэх хэрэгтэй юм лээ л дээ өөрөө болох юм бол. Тэгэл би ч солиол байсан л да. Нэг хэсэг ингээл амар хүүхэн шиг болж үзэл, нэг хэсэг ингээл амар ишгүүд хуцлал ингээл өөрөө олохгүй сайхан даа ингээл янз янзаар ордож оролдож байгаад одоо би яг энэ одоо сүүлийн нэг 2-3 жилээс л яг өөрөө олж эхэлж байгаа юм. Яг ер нь яг юм минималист чиглэлийн ерөөсөө яг хүн юм байна гэдэг нь ойлгомжтой болчлоо. Тэгээ энийг л илэрхийлэх хувцас юм өмсмөр юм байна гэс. Тэгээ тэнгүүт ерөөсөө өнгөнд хүртэл тодорхойлчихж байгаа хувц нэ. Би ингээд дэлгүүрт орохоор ингээд хувц авахта тэр өнгө нь гоё хардаг, энэ өнгө нь гоё хардаг. Тэгээс миний айрс юм одоо энэ цогцох болоо, тэр цогцох болоо. Зүгээр нэг хувц авахгүй амар тийм өөртөө стресс өгөх юм болоо. Одоо л их юм шаардлага байхгүй. Би дэлгүүр ихэс ямар шаардлага байхгүй. Айгуу цагаа юмдаг болсон. Надаа би бас яг энэ өнгө дуртай, ийм загвар дуртай. Тэр ийм хүү газарч байж магад өөр газар байх боломжгүй мэддэг болсон. Тийм хүү болч тийм билээ. Тэгэхээр бас нөгөө өөр юмд ингээл жижиг сажиг одоо ховц сонгох монгох одоо юуны жижиг стрессээс тавал салцсан байна штэ. Сонсон ч тий. Тий, ер нь бол тий. Бараг хэрэгцээгүй шаал тийм цаг хүрсэн юмнаас бол одоо салцсан байна штэ тийм юмнаас. Яг үндэ бол ховц сонгоход амар их хөцөө ордоо штэ тий. Али нэг хуу яах вэ гэхэл миний хувьд бол одоо л тийм байгаа. Тэгээд хэрэг өөрийгөө маш сайн таньж мэдээд өөрийнхөө дуртай бүхнээ өөрийнхөө бүх юм ингээд таньж мэдэх тусам нөгөө нэг жижиг сажиг одоо цаг авдаг юм юунаас одоо ангижрах боломжтой гэж бол би одоо харж штэ таны ярианаас жишээлэл сонсоод. Тий. Тэгээд за чи яасуу чи яг юу хэлэх гэж байна? Аа би яг ингэж хэлэх гэсэн юм. Бид нар өөрөө өөрийгөө сайн таних мэдээгүй, надад юу чухал, миний үнэт зүйл юу вэ гэдгийг сайн мэдээгүй улмаас заримдаа ингээд маш хэрэгцээгүй зүйлүүдэд аягүй их цаг өрсөн байдаг. Дараа нь тэрийгэ мэдээд өөрөө ойлгосны хадар би шаал тийм ээ тэгэж явж хахад ядаж тэгэж яваад тэрийг сурчдаг байж дээ ингэдэг байж дээ гэх яг дараа нь боддөг юм байлээ. Тэгээд жишээлбэл өмнө нь ингээл айгүй олон найз нөхдөй байгаал уул заал ингээл ерөөсө хорвогийн сонь ачин тойруулаал ингээл ёстой нэг хоб базна гэдэг чи утгаар нь базаал. Одоо өнөөдөр болохоор би ерөөсө тэгэж ингэж нөгөө нэг найс нөхдтэйгаа ингээд илүү дутуу ингээд хэлэн тийм хов ярих юм лээр завж байхгүй тийм сонирхолж байхгүй болчдөг юм байна. Яагаад тэгэхээр надад тэрнээс илүү чухал зэрсэн ажил байгаа учраас тэр маань намайг дуудаад дөлгөнөө юу ярьж наатаа ярьж суух хурдан энийгээ хийхгүй бол болохгүй гэдэг юм шиг санагдаад тэгээд юу тэр хүмүүстэй уулзах тийм бүр хамаг юмнаас ингээд холтчихсан чинь би ингээд өөрийгөө батсан чинь сүүлийн бараг 3-4 жил ерөөсөө шаавууд гэж яг янз бүр яри өрс явж үзээгүү. За нэг ганц нэг газар зүгээр хүмүүсийн интерсөд нүдний хаалт одоо яста симбол болоод орж гарсан байж магадгүй. Арх тарсны төрлийн юмнаас бүр хол болсон. Монголд байхдаа бол хаяада ингээл баяр ёслол байгуулга байгуулга гэж уучдаг үед л уучдаг тийм байсан. Гэтэл бүр ингээд хэр мэр болоод надад ямар сонирм шилчсэн. За дээрэс нь би бол ингээд архаг тамигч юм байсан. За тэнгэр тамих татах надад ямар ч хэрэгцээгүй гэдгийг хүн өөрийгөө олно гэдэг шиг л ойлгочихж байгаа байхгүй юу. Тэгээд тэгэхээр тамих бол зүгээр мөнгөний дайсан дээрээс нь хамгийн чухал юм нь эрүүл мэндийн гол дайсан юм байна гэдгийг ингээд өөрөө ойлгочихж байгаа учраас энэ ч одоо бас л өөрийгөө олох хэлбэр. Тэгээд энэ бол хэрэгцээгүй гэдээ энийг хайчихсан. Ингээд тосом нөгөө нэг өөрийнхөө амьдралд байгаа шаал хэрэгцээгүй ингээд өөрт одоо нэг ясны эрүүл мэндийгч доош нь татдаг, цаг хугацаагч татдаг. На дээрэс нь амьдралд стресс учруулдаг ийм юмнуудаас ингээд өөрийгөө цэвэрлээд байгаа юм шиг тийм мэдрэмж төрж байгаа байхгүй юу? Мэдээж хүнд ярих хэрэгцээ ингээд найз нөхдөд уулзах тийм байлгүй хаа тэрийг бол мэдээж гаргадаг. Тэгтээ нөгөө нэг шаал хэрэгцээгүй ингээд амны зугаа олгоод ярих мэрих одоо тийм юм ямар ч тийм сонирхолгүй болчдгийг юм байлээ нэгт. Тэгээд нөгөө хийж байгаа юмнаас амар кайф авч байгаа учраас хийж байгаа юмаа дахиад л дурлаад хийгээд амарсан нэг дат ч юм уу тий. Дахиад сураад л амар санагдаа хичээлдээс амар дуртай явчмаа бол гих мэдчлээ ингээд ийм өөрчлөлтүүд өөрийгөө таньж мэдээд ингээд өөрийгөө хайж эхлэхээр гардаг юм байна гэдэг би сүүлийн л нэг хэдхэн жил ингэж мэдээж авлаа. Тийм байлээ. Гэж бац. Энд бас нэг ярьдах хэрэгтэй нэг юу байх шиг байна. Юу гэхээр ара одоо ингээд яг өөрийгөө олоход таньж мэдхэд биш тээ. За миний туршлагаас үзэхэд шүү. Хүн болгоно бол өөр шүү дээ. Уул юм уу дурцтай богнтой өндөр намтай байдаг гэдэг шиг хүн болгоно үзэл бодол өөр. Гэхдээ миний зүгээс бол юу гэхээр за би зүрхлэх жишээг ярьчих. Тэгм бол хүмүүст ойлгомжтой болох байх.
намайг ингээд би яг өөрийгөө олоход нэг хоёр юм аягүй том нөлөө үзүүлсэн байгаа хөө би ингээд бодоод байгаа. За нэгдүгээр нөлөөлс хүмүүс байна. Яг үнэ. За яг миний амьдрал бол хамгийн том нөлөө үзүүлсэн 3 хүн байна. За нэгдүгээрт бол мэдээж ээж, хоёрдугаарт манай эмээ. За тэгээ гуравдугаарт нэг оо миний нэг багш байгаа. Нэг солонгос багш. За ээж яаж нөлөөлсөн бөхөр ээж бол за ямар нэгэн юмны зорьсон бол тэрийгээ заавал хэлсэн бол дуустал нь хий, чанартай хий, хүн хөлдөхгүй, хуурахгүй яг нэг бүх юм зүр сэтгэлээсээ хий. Аа тэгээд шаргуу байна. Хизээж битгий бууж үг гэсний тийм ойлголыг надад өгсөн байна. Яа тэгэхээр манай ээж ингэж баян юм хийжээд ерөөсөө амраал ингээл орон дээр зөө нуруу төр өдчлээ гэл ингээл хитчихээд тийм юм байгаагүй шүү дээ. Баян л ингээл айгүй олон юм зэрэг амжуулдаг хүмүүс байгаа аахгүй одоо болтоод. Тэгээ хоол нь гэр орныхоо хоол унд даасан, ойж чадах даасан, гэр орноо цэвэрлэх одоо ил урлаг уран сайхан ерөөсөө бүх юм да. Тэр яг энэ үлгэрч шиг болчих жоохоо аахгүй. Аа эмээ болохоор яг миний нөгөө нэг дотоод хүн аюун ухамсар одоо нөгөө нэг бодол санаанд мөн аюух нөлөө үзүүлсэн. Аа эмээ болохоор аюу ингэдэж штеп. За наа чи нэг тоглон нохоо явж миний хүнийг хаолчих. За энд нэг хүн ирж ийн өөдөөсн цай бариад гар аман цангаж явах. Ивэж чааваас энэ хүний гертэ оруулаад нэг хаолчих гээд энэ их тийм өрөвч одоо зөөлөн хүнийг хайрлах, хүнд туслах. За тэр юм болохоор эмээ надад өгсөн баг. Бас нэг тэр бол аюуж. Итгэл үнэмшил хүнд бас зайлшгүй байх хэрэгтэй байна гэж би бодсон. Тэр нь шашин жааж болно. Одоо өөр хин нэгэн одоо нөгөө биширдэг өөрийнх нь хүндэлт сонсдог хин нэгэн хүн жааж болно. Ээж аванж жааж болно. Ямар нэгэн нэг юмд л хүн амар итгэдэг, тэрийг үнэн гэж итгэдэг тийм юм л байх хэрэгтэй юм шиг надад санагдсан. Тэгэх юм бол тийм итгэл байгаа учраас өөр юм хийхдээ арай нэг зоригтой хийд юм шиг надад санагдаад идэхгүй. Одоо хоёлаа юу яавал яасан? Яг ингэ чи одоо жишээлбэл яг ингэ өөрийгөө олоход яг бодтой яг ямар юм алах юм гэжсэн. Яг алах мод юм. Яг өөрийгөө олоход уу? Аа. Ерөөсө зөрүүд замаа надад амар их тусалсан. Намайг манайг одоо ээж мэж цай зөрүүд мөрүүд гээл амар тэгж хөөл. Огт ном уншдаггүй байж байгаа. Тэгээ бүр номонд ингээд бүр донтоод ном уншаад ингээд ихсэн чинь номноос ингээд маш олон янзын юмнууд ингээд авангуут нөгөө нэг зөрүүд хүн чинь хүнээс явахдаа үг сонсоход жоохон дургу байсан. Одоо л би хүнээс маш сайн сонсож байгаа. Өмнө нь хүнээс үг сонсох хай дургу. Тэнгүүд ном уншингууд ном дээр хүмүүсээс чинь маш зөөлөн аргаар ингээд маш ийм сонсож байгаа байхгүй тэр хүмүүсээс. Тэгээд ингээд өөртөө ингээд апдейт хийгээд аа ийм байна тийм байна гэж янзын ном донтоод ингээд уншаал ингээд байж байгаа. Би ерөөсөө яг хэвтэй юм байна. Яг наа чиг ингээд ном уншаагүй, ном сонирхоагүй ингээд маш олон жилийн энэ гоё юмнуудыг мэдхгүй яваа зөндөө хүмүүс бас байгаа. Уншдаг хүмүүс нь өөртөө ингээд уншаад ингээд энийгээ мэдтсэн, өөрөө өөртөө боловсраад ингээд апдейт хийгээд л яваад идэг баг. А яг ингээд наа чиг өдий бол уншиж чадаагүй, ийм сайхан байдгийг мэдэж таагүй. Эсвэл ажлынхаа цаг зав болдго хүмүүс эдгэрч магадгүй. Тэгэхээр би тэр хүмүүс бас нэг жоохон ийм чимхэн амталгаа болгоод номноос ингэ жоохон уншаад их юм бол тэр хүмүүс бас аа энэ ч бас энэ ном дээр чинь гоё юм байгаа юм шиг би асан уншиг гэж сэтгэл нь одоо сэтэл төрч магадгүй гэд. Тэгээд нэг цаанаас надад нэг тийм ном чангаар унших тийм дуртай нэг мэдрэмж өгөх байхгүй юу сонио хобби ч юм ааш. Би өөрөө уншихтаа хүртэл өөрөө өөртөө чанга уншдаг байхгүй юу сонио. Тэгээд заримдаа ингэ чанга уншингууд төвшөө хажуунаас сонсглоороо төвшөө чи ингээд ойлгомжтой унш чи чамаар уншуулахаар гоё юм энэ төрхлэр надад айгу урам араа. Тэгээд би энэ фэйсбүүкээр хүмүүс ингээд хэрэгтэй хэрэггүй юм яриад нүрэмээ бодоод ингээд яагаад лайв хийгээд идэм бэлээ. Энэ фэйсбүүкээр яагаад ном уншаад лайв хийж болдгоо юм бэ гэд. Тэгээд би яхаа өөр армаранд өөр хүмүүс аль ном уншиж лайв хийдэг лээсэн л хальтаа. Тэгээд тэр ном уншдаг лайвыг а тэр чинь одоо нэлийн дараагийнх нэмийг би ярих гэдэг юм. Ном уншдаг лайвыг хийнэ гэдгсэн чи төвшөө намайг шоолоод тийм юм гэж юу байсан юм бэ? Надад ч баруун хүн сонсох юм уу? Онлайнэр лайв хийгээд ном уншиж татдаг хүмүүс ч өөр хөвгөлтэй өөр юм хийдэг үсттэй гэдэгт нь би амар зөрүүд. Аа. Зөрүүд зандаа шарантаа шууд. Энийг зөвөөсөө би өөөсөө хийж үзнэ гэд. Тэгээд лайв хийж үзэн гэсэн чинь хүмүүс амар их уран богоо. Тэгээд хүмүүс дахиад сонсомоор байна. Дахиад сонсомоор гэсэн надад ч амар гоо урам ороод.
Тэгээд ингээд ар араас нь би юурээс ингээд хүмүүс юм уушаад ингээд юм бол хүмүүс аягүй хүлээж авах юм байна. Тэгэхээр надад нэг юм унших ч юм уу, ярих ч юм уу ямар ч хүнд энэ юмыг дамжуулж хүргэхдээ нэг авьяас тодорхой юм чи жоохон бэди юм байд гэж харсан байхгүй юу? Одоо ингээд байгаа юмыг хүнд дамжуулж өгөхдөө ойлгуулж өгч чадах нэг тийм жоохон авьяас тэр нь одоо уншихтаа байгаад байна уу? Нэг л юмдаа надад байна гэд итгэл төрсөн байхгүй юу? Тэгээ тэрний дараагийнх нь ингээл дараагийнх нь шинэ юмнуудаа ёстой жинхэнэ зөрүү зангаараа бүгдийг нь хийсэн. Яг ингээл наа чин тийм ээ хаан. Окей энэ болно гэсэргаал ингээл хийсэн юмнууд дандаа ингээл тэрүүхэн тэрэндээ дандаа урам аваал аа би чи ингэж чаддсан юм байна. Аа би чи ингэж чаддсан юм гэдгийг ингээд дор дор нь батлаал яваадсэн өөрөө ч. Аа тэрний өмнө нь болохоор бас ер нь бүх юм яг төвшөөтэй нэлснээл хэлсэн юм байна. Тэгээд төвшөө өөрөө намайг маш сайн ингээд одоо нөө сэтэлжүүлж ингэж нөө суурийн тавьж өгдөг. А тий яг ингэ хийх үед наа чи яг болох юм уу гэж ганц нэг ам дуурдаг. Тэмгүүд миний зөрүү зам хөдлөөд болно гэж яг хийдэг байхгүй юу? Ямар нэг. Тэгэд яг зарим юу нас ярьж болохгүй байх. Зарим нь хит тавийн чанартай учраас. Тэгэхээр би яг нэг 25 настайгаас эхлээд зөрүү зангийн хачаар ингээд өөр дээрээ шинжилэлтүүдийг ингээд зоригж юмнуудыг хийж туршсанаар өөрөө өөрийгөө тэр хийж байгаа юмныхаа ачаар өөрөө өөрийгөө олж аваад исэн юм байна лээ. Тэгэхээр их би нэг бол айгүй хожуу гэж бодож байгаа. Аа тэгээд ингээд ар араас нь ингээд жоохон ингээд жижигхэн амжилттай байгаад ингээд хүмүүс урам өгөөд энэ төр гэнгүүт төвшөө өөртлөө өөрөө урам өгөөл би чамд чадахгүй байх гэж бодсон чи ингээд энийг айгүй хай ингэж хийсэн байна чи чадсан байна гэдэр гэнгүүт урам аваал. Урам авах талд өөртөө итгэх итгэл ингээд нөгөө өсөөл нэмэгдээл. Тэгээл дараагийн удаа арай нэг өөр байдлаар үзээч юм уу. Ингээ явсараад би өрөөсөө энэ нисэгдэл дуртай байна. Би өрөөсөө л ийм юм дуртай. Миний зорилго бол энэ юм байна. Миний мөрөөдөл гээд ийм юм уу чи ингээ баабаар ингээ ургаад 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 гарч ирж байсан. Тийм. За. Өөрийнхөө хүсээд байгаа дээр дотроос нь бүр ингээд орилоод байгаа. Ингээд цээж нь дотроос чинь одоо нараад ч гэдэм үү, сараад ч гэдэм, сараа энийг хийгээд үз чи чаднаа гэл дотроос чинь нэг юм орилоод тахт нь тэрийгэ дараал за хүмүүс намайг шоолно эсвэл би чадахгүй хаа ч гэдэм үү. Ингээд нэг тийм бодлоодаа шууд авч хаяал, шууд туршаал хийж үзэх хэрэгтэй л гэж би бод. Цаанс дотроос нэг би энэ дээр чадна да, би энийг болно хийжүүл чадна да гэсэрнээсээ яг үйлдэлээ болохоор хийхгүй амар удаадах шиг санагддаг. Утсан юм шиг санагдсан надад өөрт. Тэр үйлдэл хийхгүй маш их утсан юм шиг санагдсан. Аха. Тэгтээ мартаггүй яг тэгж жил гарч ирсэн багталтаа. Одоо өөрөөр хэлбэл яг бол нөгөө боловсрж жил уус 100 градус хүрч жил буталдаг гэх шиг л. Аха. Тийм л хта тий. Тэгэл тийм яг тэр нэг процесс явагдчих жил яа тийм болж байгаа шүү дээ ер нь бол. Аха. Өөр хаяг дотоод нөгөө нэг дотор хүнэл айгуу сайн сонсох. Дотоо тоолоо гэх юм уу? Дотор хүнийхээ хоолог. Хм. Дотроос ч өөг нь ингээл ер нь бол байнга л ингээл бид нар ч гэсэн ингээл үзэж штэ. За шивэл ингээл одоо өдөр маань найзын төрс өдөр бүгдээ тийш гарын марыг гэл тэнгүү дотроо ямааргүй байгаа юм шиг мөрчлөө. За гэдээ байгаа явдаг тий. За гэл гараа авчдээ штэ. Аха. Угаас ингээл ямар нэгэн хүн сонголт ирэхэд яг доторх нөгөө хүн чинь ингээ өөрт хилээд байдаг штэ. Бид нар л ингээд тэрийгээ сайн сонсохгүй заримдаа сонсоод заримдаа сонсдгуулахгүй өөр нь бол. Тэгээ тэр сонсдгийг бол сайн ингээд мухацтай сонсдог болгоч бол угаасаа хүний доторх хүн чинь хүнд буруу юм хэлдэг байхгүй юм ингээл ажиглаад байгаа. Эхлээд ингээд яг ингээд хүн өөрөө өөртөө ингээ яриад өөрийнхөө доторхыг ингээ ухаад гаргаж ирээд өөрөө өөртөө илэрхийлэх бас айгүй хэцүү байдгаас мохон. Миний хувьд бол анх аа чихэлэл ингээл өдрийн нэг л ингээл бичээд хүн болоод уншчих болоо. Би буруу зүйл биччихвэл дараа нөгөө төрөө янз бүр юм болчихвол үгэл ингээ айгаар биччихэдхгүй. Тэгэл үгүй яа тийм угаасаа л миний доторх бодол би өөрөө ингэж бодож байна. Хин үзэж харах надад юм аа тийм шууд бичигээл тэгэл тэмдэглэлийн дэвтэр бичээд эхлэнгүүт бас давхар одоо энэ чинь нөгөө өөрийгөө олох тухай ярьцаар санала. Тэр яа ингээд ер нь зүгээр ингээд зөвлөгөө өдрийн тэмдэглэл бичих ямар нэгэн байдлаар өдөр болгоо бичихгүй байсан ч хамаагүй. Завтай цагаараа яг ингээд нэг хүнд нийт юм бичмээр санагдаг нэг мэдрэмж ордог шүү дээ. Бусдтай хуваалцах боломжгүй. Тийм нандин юм тийм яг оноо. Нандин юмудаа яг төрсөн өөрийн хамгийн тэр оо өндөр сэтгэл эсвэл хамгийн оо тэр хэцүү байгаа сэтгэлийг заавал нэг юм ингээд бичээд ингээд гарах юм бол
тэгж ил гарах юм бол ингээд сэтгэл нэг гой тайшраад уужраад тэгээд яг тухайн үед чи бид ингээд нөхөн мөхдөг модалцах ч юм уу одоо яадаг чи ингээд тэр үед ингээд тийм юм ингээд баах юм биччихээд эргээд дараа нөгөө ингээд тэр асуудал айл хэдийн өнгөрсний дараа эргээ ингээд харахаар оо ямар инээдтэй юм дээр одоо ингээд тийм дээр гэл тийгээр тий. Тэг ингээд өөртөө дүнэлт хийх боломжтой хоёрдугаарт ингээд өөргөө аюулсаа ухаж ингэж бүр ингэж малтж байгаа байхгүй ингээд тотгшоогоо өөргөө. Тэг ингээд өөргөө таних процесс гэдэг чинь яг хамгийн наазах ямар арга хэмжээнээс эхлэхгүйгээр яг тэмдэглэл тэмдэглэх хэрэгтэй зүгээр байна. Хамаагүй тэр хүн олж уншна уу хамаагүй шүү дээ. Бүр хүн уншна гэдэг нь цааштай түлхүүртэйг нь олоод байгаа юм байна. А тэгээд сүултээ миний арга яаж өөрчлөгдсөн бэ гэхээр яг нэгс ингэж бичээдсэндээ сүултээ ингэж бичих нэг тийм сонирхолгүй болчт юм билээ. Болчт юм уу эсвэл би тийм болсон баг л та. Тэгээд яасан бэ гэхээр би зүгээр л өөр өөртөө зүгээр яримаар санагдсан. Бичихгүй. А тэгэнгүүт нөгөө сурвалжлагчийн дүрд өөрөө хувраад өөр өөрөөсөө асуулт суугаад өөр өөртөө хариулаад нэг хэсэг тэгж явж байгаа. А тэгээд сүултээ бүр тэгж яаж сонирхолгүй болоод чив чимээ зүгээр дотроо бодох тийм сонирхолтой басна. Тэгэнгүүт тэр чинь нөгөө одоо бислэлийн нэг хэлбэр бол авчиж байгаа. Би яг ингээл завьл цугаал, амир ингээл гар мараа байрал бислэл ерөөсөй хийдгүү. А гэхдээ яг өөрийнхөө хувьд бол байнгын зин бислэлсэн байдалтай бислэлийн юм ч гэдэг хэлэхэд бислэлийн тийм одоо нөгөө горимд байнг байж байгаа шүү дээ. А тэгээ бас тэрийгээ өөр өөрт га ярахын тулд байгальд энэ тийм ганцаараа алхдаг ч юм уу те. Тэг. Яг нэг тэгэж явахаар айгүй үрдөнтэй бодож явдаг тий. Өөр өөртөө яаж мэдэх вэ? Ер нь бол яг ганцаараа байх гэсэн л яг өөрөө болоход айгүй тас нэмэртэл байдсан юм шиг надад санагдаж шв. Би одоо оюутан багта хөх хотод сурж байсан тий. Хөх хотод нөгөө Монголд яг үндэ айгүй гот юм цэцэрлэг төрөл байхгүй байхгүй. Тэгэл готомжоор явахаар хажуугаар хүмүүс зүрэл машин зэрэг ингээл тэгэл кофе шопод орох орох юм. За тэгэл өөр одоо яг гистэй хэрхэн амттай одоо жарландаа суугаа бодоод талтай нэш. Монголд бол яг орчин аягүй хэцүү. Би яг ингээс нэг тийм орчин үүсгэхэд ер нь бас хэцүү байдаг. Аа яг урд хөх хотод бол тийм том том ингээс гой сэтрэл төрүүлгүүд зөндөө ааштай нэг гой хиймэл нуурмартай. Аа Монголд бол хамгийн тохиомжтой үе надаа юу байдг вэхээр 100 эсвэл нөгөө ингээ хавар намар бид нар байгальд ингээ гардаг шүү дээ. Тэр яг модон дунд ингээл яг байгаль дээр голын ирэг дагаан алхаж малхаж явах гэж байдаг юм. Яг тэр үед л илүү төвлөрөөд илүү өөр өөртөө ярах боломж олддог. Аа хөх хотод бол тэр цэцэрлэг төрүүлсэн мөрлөл нь бол ингээд айгүй гоё шүү дээ. Яг ингээд өөр өөртөө ярилцах аюу тийм гоё болж байна. Орчин бүрдлээ. Тий. Аа заримдаа бас нэг юм би бас заримдаа бас нэг юм арга хэрэгэлдэг. Өөрхөн хамгийн итгэдэг. Аа тэгээд бас өөрөөсөө бас тодорхой хэмжээгээр давж сэтгэдэг. Тэгвэл тэгэл хэлсэн болгоныг аа ингээд сонсоод өгдөг шүү. Аа тэгээд эргүүлээд зөрүүлээд надаас нөгөөдхийн сөргөөгөөд ингээд ухаж асууж чаддаг. Тийм найзтайгаа цаг гаргаад. Тэг яг нөгөө асуудлын хандлаар эсвэл яг өөрийгөө таньж мэдхгээд ингээд чи надтай нэг хэдэн минут яриад хааш шигдэн ингээд колонга зургуулцанга тэгээ яг ингээд суудаг. Надаа яг тийм найз байдаг байхгүй юу? Хоёр найз байна. Тэгэл ярина. Одоо өөрөөр хэлбэл шийдэл би ингээд капа өдрөдөө явж гээд тэгэхэд ингээд надад шийдэх асуудлууд айгүй ингээд өдөр тутам байнга тохиолдоно. Тэгэхэд тэрийг шийднээл гэдэг чинь би өөрөө очиж байгаа гэсэн үг шүү дээ ер нь бол. Одоо яг яавал би цаашаа яах вэ гэж ингээд би өөрөө л хайгаад байгаа байхгүй. Тэгээд тэр процессыг олохын тулд би тухайн ингээд нөгөө найзтайгаа суугаад ийм болж юм, тийм болж юм, ингэж юм, тэгж юм ингээд өөрөө ярьж ирсэн юм. Өөрөө хариугаа олддог. Би тахинд орууддаг байхгүй. Тий, яг наадад би ярьчихсан. Аха. Тий. А тэрс ингээд яг өөрөө ингээд за энийг асуулыг бодвол дотор ингээд бодоохоор ингээд хитрхийн ингээд юмыг олон удаа ингээд тавтамжтай бодоод хаа тарихт үрээд бүр толгоо үдэд аюу толгоо өгдөг байхгүй. Аха. Тэгээд тэр үед бас би тийм арга хэрэгэлдэг. Яг наадах ч аа. Аха. Аха. Өөр. Чээс яг энийг ярих. Тий. За ер нь одоо баг хамаг юмнуудаа шавчлаа. За миний хас танихтай хэлэх юм байна. Ер нь тэгэхээр хүн болгоных өөр өөр гэсэн нэг тийм өнгө төрхтэй, өөр өөр гэсэн стил хэм маягтай. Өөр өөр гэсэн арга барилтай. А тэгэнгүүтээ яг л адилхан өөр өөрийгөө бас хайж илрүүлэх гэдэл.
өөрийнхөө дуртай юмыг өөрийгөө одоо олох нэг асуудлуудаа шийдэх мэт гэл бүх юм дээр яг ойрлцоодуу байна. Чил би бас яг ачаа би бол өдрийн тэмдэглэл бол жоохон бахтай бас бичдэг байсан. Гэтэ одоо сүүлийн үед бол өст огт бичээг өдрийн тэмдэглэл үчгэлэр нөө тэр их бодож байгаа бодлыг ингээд яг цаасан дээр ингээд буулахаар би удаан бичээд аим санагдаад тэгээ ингээд яг ингээд шууд май гэл ингээд баг бүх юма гаргачмаар санагдаад хахад ингээд нэг нэг үгээр ингээд хязгаарлагдаад нөгөө нэг гарын хурдаар хязгаарлагдаад удаан бичээд аим санагдаад надад жоохон тийм төвхтэйдэг учраас би танад зурдаг байхгүй юу яа зурдаг вэ гэхлээр би нэг юм том дэвтэр дандаа цөхөлж явдээ тэгээд дэвтэр нэрээ тэр дэвтрээ тухайн үедээ зурлаа ингээл өөрийнх нь бодсон бүх юмудаа гаргаал график шиг зурж мураал а энэ бол би энэ бол тэр гэл ингээл бүх юмуудыг дандаа ингээд зурдаг байхгүй айгуус надад тэр нь айгуу таалагддаг тэгээл юм ирээдүйд төлөвлөх юм маач тэг ин өөрийгөө олох төлөвлөх юм чинь баг ялгаагүй адилхан болчих жамжаа тэгэл за би одоо энэнийг хүсээд байна за тэгвэл одоо би ингээд гээд төвшөө бас ийм өрөөдөлтэй одоо энэ гэл ингээл би энэ тэнд нь нөгөөтгүүдээ бичээл дугуулаад хооронд нь холбож молбоол ингээл ийм график хийсэн ийм зураг мураг зурх туртай тэгжэж яг надад нөгөө бодож байгаа бүх бодлыг маань товчлсон ернээсээ хурдан байдлаар ингээд цаасан дээр болгоход төсөлдөг байхгүй тэгээ өөрөө тэргээ хараад ингээд томоор ингээд цаасаа ингээд холоос ингээд хараад удаан бодонгод аа гаргалгаа нин юм бэ ч гэдэм үг ингээд юмнууд орж ирдэг тэгээ надад энэ их зүгээр тэгээ тэр цаас маань яг үнэхэр чухал юмнууд байвал хадгалаад үлдэн чухал биш байл тэр дор нь тэгээл ерөөхдөө танд ураавар хайчтээ тэгээд тийм болохоор тийм том цаас тэр шиг өөр наваа мэдээл маань цаас аваад яв гэхэл Тэр цаастай юм яаж хахад нөгөө ажил гэр хоёрын хооронд ингээи 2 цаг орчим явдаг цаг 30 минутаас 2 цаг. Тэгээд энэ хугацаанд ч ингээл амар автобусны цонхоор ингээл амьдрал мэмдрал бодоол гэсэн шиг юм бодоол ингээл яг тэр үед ингээл гинэт ингээл баах юм орж ирэл. Тэгээл яалчгүй ингээл зурмаар бичмээс нэгдэл эхэлдэг байхгүй. Энийг бол би одоог болтол ашигладаг. Тэгээд энэ арга бол надад амар хүрдөнгөө өгсөн. Мэдгүй одоо өөр хүмүүст яг яах юм сайн мэдэхгүй байна. Миний хувьд бол айгүй хүрдөнгөө өгсөн. Энийг өөрөө би нээж хэлрүүлсэн. Их баймтаа сураггүй л дээ. За нөгөө арга нь болохоор бас юу? Өөрөө өөртөө ярилцах. Тэгэхээр тэр нь болохоор ойрхон ингээд мод цодон дунд алхах ч юм уу эсвэл ингээд нэг тийшээ алхаж малхаал. Яг тийм чимээ багтаа тийм орчинд ялангуяа байгальтай газраар явахаар арай тийм эерэг бодtiin бэлээ. Аха. Байгальтай тийм гоё харагдсан. Гоё газраар явхлаар орж иж байгаа бодлын хүртэл цаанаа тийм гоё эерэг өмнөд орж ирээд байгаа учраас бас заримдаа ингэ нэг бодолтой ингэ нэг хямарч мемраалч юм уу те. Бүр ингэ л сүйд заримдаа хямрах ингэ л муухай юм бодох үед бэ шт. Ингэ л ёо яагаад болохгүй анаа ч тийм үү. Тэгэхээр яг ингэ гоё нартай өдөр уул ус мус од юм өмнө хажуугаар явж байгаа. Айгүй гоё эерэг бодлоод орж ирд юм байлээ цаанаасаа. Тэгээ надаа энэ бас их зүгээр санагдсан. Тэгээ бодоол өөрөө өөртөө ястаа нэг телевизийн үнд ярьцлага өгч байгаа юм шиг л бас яг өөрөө өөртөө ингээл. Гэтэ яг би ингээл олны өмнө ингээл яривал яг би энийг юу гэж ярих байсан бол гэдэг үнсээс би дандаа ярих гэж хичээдэг байхгүй юу? Өөрөө өөртөө. Аа. Одоо ингээл олны өмнөний өмнө зогсоод энэ талаар би ингээл тайлбарлах байсан бол би яг яаж энийг тайлбарлах байсан бол мол эдэргээл. Тэгэж бодож байгаа дотроо ингээл тэргээ тайлбарлах бодож байгаа юм шигэр төсөөлөл ингээл алхаж малхаа явахлаар бас айгүй өөрөө өөрийгөө ингээл Тэр бодлоодо эргэцүүлсээрээ дундаас нэг юм олж чатгаад байгаа юм санагддаг. Гурав дахь арга нь болохоор хинэгнтэй ярилцах. Яг тантай адилхан. Тэгээд тэр хүн нь болохоор надад зөвлөн үү, зөвлөхгүй байх уу? Яста бараг бадлыг авахгүй болчихж байгаа байхгүй юу? Зүгээр миний дотроос уурсаж гарах энэ бүх одоо энэ яриаг л зүгээр төвчээртэй сонсох нэг л хүн байхад надад аюуж хоол өгдөг. Тэгээд тэр хүн нь бол хөөх юм ийм манай төвшөө. Тэгээд зүгээр замбрааг бүх юм аа гаргана. Сай моо өстөөр ингээл бөөгнөрсөн бүх энэ бодол тэгэл тухайн үедээ өөрийгөө ойлгохгүй байгаа эсвэл ингээл ирээдүйд яахгүй бүр хямарсан үедээ ч юм уу те эсвэл ингээл шин юм хийх гээдээ учраа болохгүй ч юм уу ингээл бүх юма бүгд тэнхээ төвшөөд ярина. Тэгэл таны тэгмээрэн тэгсэн чи тэгсэнгүү да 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 гэж зөксөө цайгүй яриад тэгэл дуусч итэл өөрөө ингээд ярьсан юмудаасаа өөрөө өөрөө гаргалгааг нь олдог байхгүй юм сайно өөрөө учраа өөрөө өөрийнхөө ярьсан юмныхаа дараа нөгөө хүнний одоо тусламж нэх байхгүйгээр өөрө буцаад өө ин чи тэр байсан юм байна штэ гэдээ яг дараа а би энийг л хүсээд байсан юм байна штэ гэж гинт өөр ойлгол тэгээ зөрүүлээд төшөө гэж барах хэлэх гээл чи яг яасан юм одоо би өөрө барах ойлгочлаа гэв юм үгүй чи ямар сайн юм бэ гэж өөрө бахан ярьж ирсэн юм тэгсэн чи нөгөө нэг сэтгэл зүйчэд хүмүүст зөвлөхдөө гэр бүлийн сэтгэл судлаачд хой хүний ер нь сэтгэл судлаачдын гол баримтлагдаг зарчим нь хой хүнийг өөрийг нь маш сайн яриулах юм бэлээ л дээ.
Наранбаатар надад хэлчихсэн. Ерөөсөө ирсэн хүн болгоныг маш сайн ярилдаг. Аа тийм үү. Аа за яриулаа л гэдэг гинэ. Бүх залуугийн сансаад ингээ бүгдийн яриулаад маш төвчээртэй бүгд энэ дуусахны дараа тэр хүн өөрөө гэр бүлийн хавныг хамгийн сайн мэдж байгаа. Тэр хүн өөрөө өөрийгөө хамгийн сайн мэдж байгаа. Тэр хүн тэр гэр бүлийн асуудлыг яаж шийдэхээ сэтгэл зүйчээс илүү мэдж байгаа. Өөрөө нөхрөө маш олон жил таньдаг ч юм уу те. Өөрөө өөрийгөө хинбэ гэдгийг хамгийн сайн мэдэх учраас асуудлыг яаж шийдэхийг тэр хүн өөрөө олчдаг. Ярээн дундаа. Тэгээ тийм болохоор заавал тэрэнд нь чи заавал ингэ онлоор бол ийм юм гэж хэзээ ч ярих шаардлагагүй байдаг. Тэгээд хүмүүс өөрөө өөртөө ингэ олчдаг. Гол нь тэрийг төвчээртэй сонсоод жоохон чиглүүлэл асуугаал ганц хоёр юм ингэ тусалчдаг гэж ярьжсэн байхгүй. Би тэрийг сонсоод яг тэрэн шиг ингээд өөрийнхөө бүх юмыг гаргахаар буцаага тэрнийхээ хариуг олчт юм билээ. Тэгээд одоогоор бол би нэг ийм гурван аргыг л одоо өөрөө өөртөө ашиглаа. Аха. Хойцо тэгвэл тэр өөр айдлах юм биш тээ. Хань тийм ээ. Тэгэл энэ гурвын айл нэгийг нэг ойр ойрхон л хийж л байхгүй бол хийхгүй ингээд сар марч юм уу тээ. Одоо хийхгүй ингээд нэг жоохон удчих юм бол яг ингээд л ингээд дотор бүх юм хоримтлагдаал ингээд нэг л болохгүй болоод одоо нэг тоготой бол буцлаад байгаа юм шиг л таг нь дэлбэр хаал дэлбэрэх гэдэг юм шиг тээ. Нэг тийм ингээл бүх юм бөөгнөр л нэг л болчихгүй болоод та ерөөсөө арах юм жаахгүй. Бүгд цаанаас шаардаад байгаа сте. Тийм. За ерөөсөө нэг л арах юм жаахгүй болохгүй нэг. Аа, дөрөвдөг нь хэлхээ марцсан байна. Дөрөвдөг нь болохоор ямар нэг тийм дуртай юм ээдэг. Дуу дуулдаг, эсвэл бүжиг бүжгэлдэг ч юм уу, эсвэл гоё сонирхдаг юм аа үздэг. Тэгээ ингээд үзэж байгаа хавчад дууд муу дуулж байгаа хавцад ч юм уу, тэгэж ингээд сэтгэл санаа тайвшраад нэх гоё ингээд тайвширсны дараа мараа ботхоор бас арай өөр байгаа юм шиг надад санагддаг. Жишээлбэл би амар гоё кино үзээ сууж байгаа ингээд хамаг юмны хавчрыг ингээд кино үзэж явахдаа киноны үйл явдлаас гадна давхар өөрийнхөө амьдрал өөрийнхөө юмыг бодоод байдаг хгүй юу? Аха. Тэг кино үзээл ингээд явахдаа ингээд өөрийнхөө юмыг бодож байгаа гинэт ой би нэр тэгхтэй байсан юм биш тэгээ киноны хажуугаар гинт өөрөө үе нэр тийм биш тэгээд гэл бодож бодоод байдаг хгүй юу? Тэгэхээр нэг тийм зайлшгүй урлагийн ямар нэгэн тийм одоо ур бүтээл ч юм уу? Магадгүй тийм ч ухраас энэ уран зураачийн зургийг хүмүүс очиж тэгэж удаан тухтаар үзэж бодож зогсдог байх гэж би бас бодод байгаа хөөхгүй. Ааха. Ямар нэгэн тийм урлагийн бүтээлийг сонсдог ч юм уу, үздэг ч юм уу, ямар нэгэн байдлаар тийм мэдрэмжийг авсны дараа араас нь ингээд арай өөр юм бодол бас гарч ирдэм шиг санагдсан. Ааха. Би нэмээд хэлэх юм бол 2 дугаар курсээс эхлүүлээл ер нь Монгол руу ингээд очих тоолондоо дандаа тийм хой хүний өгжил өөрийгөө хөгжүүлэх тийм янз бүрийн номнууд аявих харж байж гэсэн багхгүй. Тэгээд одоо жишээлбэл ингээд сонсож байгаа ингээд өсвөр насны яа ингээд за жишээлбэл мэржлээ сонгож чадахгүй хүүхдүүд байл гэж бодъё. Тэнгүүд өөрөөр хэлбэл энэ яг өөрийгөө хайх гэдэг ба штэ болох гэдэг. Яг энэ процесс хийх гингүүт л өөрийгөө таньж мэдэх гингүүт л яг нэг юм тохиогоо байна. Тэнгүүд би яг тэр сэдвтэй холбогдлоо нам хийчихдэг. Одоо яг хэрэг өөр монгол хэлнээс өөр хэлтэй бол англи хэл юм уу ямар хэлэн дээр уншиж чаддаг юм яг тэр хэлэн дээр номнотой хийчихдэг эсвэл нийтлэл одоо хүмүүсийн бичсэн юу гэдэг нь би бүр уншин суудлын сонсон тэгж байгаа тэндээсээ гаргалгаа авдаг байхгүй аа ийм бэ шүү гэд нэг тийм юу байна илүү өргөн сэтгэж ич те зөвхөн өөрөө өөртөө ингэдэг тийм одоо нэг юм тийм гэхдээ зөвхөн нэг намных биш ингээд нилээ хитэн нам одоо жишээлбэл зөвхөн мэрэглээ хэрхэн яаж сонгох вэ гэдэг тэр номыг ч л уншихад монгол хэл дээр 2-3 нам байлаа гэж бодоход дахиад хятад хэл дээр нам уншина дахиад хүмүүсийн бичсэн нийтлэлийг уншина хүмүүсийн сэтгэлийг уншина хооронд харьцуулж агаад тэнгүүд тэр дундаас аа би чи энийг яг илүү хүсэж байгаа юм биш үү гэж яг нэг аа ингээд орчихдог аа тэгэл тэгээд хамгийн гол нь ингэж явж итэл яг тэр дундаас яг нэг юм уу хоёрхан ширхэг нам нь яг нөө ширээний нам гэдэг шүү дээ. Яг тэр болол үлддэг юм билээ. Бос нь бол яг зур уншаал уншаалаа нэг юм юм байна гэж ерөөхөй ойлголт өгвөл яг хэрэгтэй юм наавал хэрэггүй юм хаяад байна. А яг нэг хоёр төрлийн нам бол ирсэн гэл байнга л уншигдчихдэг. 10-20 дөрөд уншаадах чинь дахиад өөр юм гарч ирдэг нэг тийм хүн юм байд юм билээ. За тэгээд манай сонсож байгаа сонсогчдод бас юу болгаад сэтэл болгаа та номносоо нэг гоё аль ном танд хамгийн их сэтгэлийг маш гоё урам зориг өгсөн бэ? Тэгээ олон ном өсөн. Тэгэл яг миний ширээний ном болчихсон. Баянга уншиж байгаа одоо ингээд хамт аваа явж байгаа ном гэвэл
хоёр заяа гурван ном их хэлчихэ. За нэг нь болохоор хайрлагдсан эмэгтэй 10 нууц гэдэг ном байгаа. Хоёр бүлгийн ном байдیں۔ Аха. Надаа байгаа. За тэр ном бол тий, тэр ном чинь одоо яг би хүнтэй сууснаас хойш одоо яг одоо болтлох миний бүх амьдралыг өдөртнө жолоодч байгаа. Одоо яг миний бүх хийж байгаа шийдвэр үйлдэлүүд бүх юмний одоо гол зангилаа тэнд байгаа. Тэрнээс би аягүй сурал байнгын суралцдаг. Тэгээд хамгийн гол хүн ингэдэг байхгүй ингээд суралцчаа тийм мартчихдаг. Хайрн тий. Данда мартдаг байхгүй. Тэгээд одоо ингээл тий ингээл ойр тойрны ингээл өчнөө олон ингээл сатаарх нь зөндөө шүү дээ. Тэгээд мартчихна. Тэгээд яг нөгөө нийгмийн бусад юмдаа ингээл дарангуулагдал нөгөө л нэг эмгтэй хүмүүсийн нөгөө нэг муухай азан ааш гаргадаг. Нөгөө аашаараа л төгтөг муухай ааш гаргачихлаа. Ингээл яг тэр үед яг ингээл за наадсны болохгүй асуудал үүсээд байх гэж мэдрэнгүүт яг нөгөө номоо гаргаж ирэл эхнээс нь уншчихэд л яг тухайн үед хүн яг ямар асуудлаар өөрт нь одоо ямар асуудал шийдэх шаардлагатай байна. Яг тэр асуудлынхаа хариултыг хагаас нөгөө номоо уншна. Яг тэр хариулт нь олдлоо. За ингээд тэр асуудлаа шийдчихлээ. Дараагийн удаа ахиад нэг өөр асуудал гарч ирэнгүүт яг нөгөө асуудлаа шийдэх гэж ахиад нөгөө номоос уншингууд яг тэр асуудлын хариулт нь тэнд байна. Дахиад ингээд гих мэтл ингээд а хоёрт нь болохоор юуны нэм байгаа. Даугийн харилцах урлаг гэдэг нэг ном байт юм аа. Тэр болохоор юм уу дэлхийн амьдралын холбогдлолтой ном байгаа л да. Одоо тэр дэлхийн амьдралыг болохоор биднэрт хүн зааж өгөхгүй. Бид нар өөрснөө ингээд одоо тестэ жинхэнэ нөгөө сайн дураараа гэх юм уу тийм суралцж оолж авдаг мэдлэг учраас одоо аюу ойлгоход хэцүү төвөгтэй байсан. Тэгээ би сэний амьдралд оролцож эхэлснээс хойш гэсэн үг шүү дээ. Тэрнээс өмнө ч гэсэндээ би ингээд аяг суулж уншдаг байсан. Яг яах та энэ төргээд. Тэгээд яг оролцсны дараах ингээд бүр ингээд аяг уу асуулт гарч ирж шүү дээ. За яа наазах нь л ингээд төрөвчийн нэг хоёлыг өөлдөлтэй ярилцчихээс яавал нөхрөө араар нь тавилахгүй байх вэ гэхэд л яг тэрний чинь бас нэг гол зүйл байх шүү дээ. Ном устрыг явж байгаа аахгүй. Тэгээл гих мэт л одоо тэгээл тэр ном дахиад уншин дахиад мэдхгүй юм. Тэгээл хэсэг уншаад дахиад уншин дахиад нэг оо ий байлаг бол тэгээл хэмжлэнгээр ингээд гарч ирээд өгтیں۔ За хоёр ном бол хэлчихээ. Гурав дахь нь яах юм ингээд хоёр ном бол хэлчих. Гурав дахь нь хэлчихгээ. За миний хувьд бол хоёр дахь ном бол ястай чухал ном байна. Юу хэр баргийн эмэгтэй хүн бас ийм номыг ширээний ном болгоод тавихгүй ах тий. Яг ийм номыг бас тавих ёстой ахгүй юу гэж би бол бодож байгаа. Яг л хүмүүс л тэр бүр яриад идэггүй болохоос шинж нь яг үндэ хүн эмэгтэйчүүдийн нас бийнт гүйтсэн, хүрсэн, гэр бүлтэй болсон эсвэл найз залуутай тий. Имэгтэй хүн болгонд л яг зайшгүй өөрийгөө боловсруулах ёстой, мэдлэгжих ёстой, мэдэх ёстой тэр нэг зүйл болчиход байгаа байхгүй юу? Яг тэлэр гэр бүлд зааж өгөхгүй шүү дээ. Мэдээж ээж аав зааж өгөхгүй, сургуульд зааж өгөхгүй, хин зааж өгөх юм, зааж өгөх нэг ч хүн байхгүй. Эсвэл найз залуудаа бас яавал илүү аль алиндаа илүү одоо тэг тохирохгүйс яавж болох юм гэдэг энэ бүр ингээд судлагдаад гараад ирсэн энэ номнууднаас бэд юм байлээ шүү дээ тий засагч ярьж байгаа энэ ном юм шиг. Тэгэхээр тийм номыг бас сонирхоод аваад уншаад бас өөрийнхөө амьдрал дээр бас нөө бэлгийн гэдэг боловсрал дээр өөртөө хөгжүүлэх ёстой юм байлээ шүү гэдгийг бас их ойлгоод байгаа. Ахаа за тэгвэл энэ хоёр номыг бас манай сонсож байгаа эмэгтэйчүүд бас сонирхоод үзээрэй. Тэг миний хувьд бол одоо өмнө нь ингээд нэг ном уншаад гоё юм санагдал тэрч ном гоё юм санагдал ингэдэг байсан бол би сая сүүлд уншсан Барбара гэдэг эмэгтэйгийн бичсэн Бүсгүйн код гэдэг ном бол надад маш их таалагдсан. Тэгээд тэр номыг сая ингээл одоо уншаад дууссан ернээсээ дахиад л уншихад зөндөө юмнууд ингээл ерөөсөө огт уншаагүй юм шиг бараг мэдхгүй юм шиг ингээд мэдрэмж төрүүлэхээр. Америкийн хөрөнгө оруулалтын бизнесийн салбарт маш амжилттай, маш олон жил явсан Акул гэж одоо бараг хэлэгдэж болох үед Барбара гэдэг энэ мундаг хүчрхэг эмэгтэйгийн цаан ямар эмхтэй хүн байгаа юм бэ гэдэг энэ номноос уншчиж ингээ ойлгоно. Энэ бүхнийг бас унших юм бол амар гой урам орох юм билэ. Тэгэхээр тэрийг бас зөвхөн сонирхоорой. Яа. Тэний тийм номнод байгаа аахгүй тий. Тийм. Хойлоч баах номны сурчлага хийж. Ари тэгчлээ шүү дээ. Сурчлаагүй шүү. Зүгээр яг юм яг жинхэнэ ярьсан шүү. За тиймэрхүү байна. За тэгээд манай сонсож байгаа сонсогчид маань өөр өөртөндөө бас зөндөө битээртэй хуваалцах ярих юм байсан баг. А зөндөө л хүмүүс хэцэн байсан. Яг зэрэг ингээл давхар 3 хүн сууж байгаа юм шиг л 4 хүн сууж байгаа юм шиг.
өөрөө домтнорц яриад л тийштэй үү тэг тийштэй гэж сонсдог гэсэн. Тэгээ зарим нь тэмдэглэж аваад тэгээд татаж аваад дахин сонсоод бүр дэвтэр дээр жирийлэн тэмдэглэж аваад сонссон маш их таалагдсан зэрэг гэсэн байсан. Тэгэхээр энэ удаа бас айлхан бид нартай яг ярилцж байгаа юм шиг хажуудаас хамт ярилцаад сонссон бол та өөрийнхөө оновчтой тэр гэж бодож байгаа зөвлөгөөгөө заавал зэрэг гаргаад коммент хэсэгтэр заавал бичээрэй, өөрөөсөө зөргийг гаргаад. Тэр коммент чинь бид нарт болон сонсож байгаа бас бусад хүмүүст бас зөвлөгөө олоод очив шүү гэж дахиад сануулад хэлье. За тэгээ ингээд өөртөө олох аялал маань үргэлжилсээр үргэлжлээд доосгоо штэ. Доосгоо хайгаад л юм болгон дээр хайгаад. Тэгээд хоёлаа дараагийнхаа подкастыг подкастыг сэдвийг зарлч тий. Тэгээ болно. Дараагийн подкастын маань сэдв нь болохоор за та яриа би амар хэрч та яриа. Гү чи чи угаасаа яг гол ярих чинь юм чи ярих штэ. Гү та яриа бай боллоо. За дараагийн сэдв болохоор одоо хүнтэй суух гэж байгаа, нөхрөө сонгох гэж байгаа. Залуу бүсгүйчүүд хэрхэн яаж нөхрөө сонгох вэ? Дээрэс нь эрт суухын хэвтэй юм уу? Эсвэл жоох нас явж байгаа төлөвшөөд тгээ суух хэвтэй вэ? Аль нь дээр юм бол гэдэг талаар үйлстэй ярьна зүгтэй тий. Сэтгэл судлаач үйлстэйгээ бид нар ярилцах байгаа. За тий. За баяртай. За баяртай. Та өмнө нь хэн нэгнийг чадахгүй ах та гэж бодож байтал хөдөлмөр мэрилтийнхаа үр дүнд тухайн зүйлдээ илүү сайжирч байгааг нь харж ирсэн үү? Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэй танд зориулсан дэлхийн байгаль орчин, улс орон, хөгжил, нийгэм, соёл урлаг, гэр бүл, найз нөхөд хамт олон гоо сайхан эрүүл мэнд, бизнес, спорт гих мэтчлэн маш олон сэдвээр ярилцах болно. Хэрэглээгүй авьяас ууршдаг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоолвс өмхөөшдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог, хинч орохгүй хаалга гацдаг. Харин хөдөлмөр хичээл зүтгэл олон удаагийн давталт авьяасгүй чадар үгүй нэг нэгч бүтээн бий болгодог. Тиймээс эрхэм сонсогч та өөрийгөө чадахгүй, мэдлэггүй, чадваргүй гэж гололгүйгээр өнөөдрөөс эхлээд хичээх юм бол, суралцах юм бол та мөрөөдлийнхөө төсөөллийнхөө мундаг нэг юм бол чадна. Подкастын дугаар бүрт тухайн сэдвийн мэргэжилтэн гөрж оролцуулах бөгөөд эрхэм сонсогч та бүхнээс мөн оролцох боломжтой. Харин та подкастын доор сэтгэгдлийн үлдээхээ мартваа. Positive Mongolia.